бүрэн дүр авч чатаагүй. Тэгээ та хэд маань энэ инфляцтай холбоотой ялангуяа тэр 2025 оны та хэдийн өөрсдийн эсдэл гэж үзэж байгаа чухал гэж үзэж байгаа зүйлсүүд дээр их бат итгэлтэй байгаарэ. Бид нар мэдээж одоо жишээлбэл та хэд маань өөрсдөө шилж байгаа эдийн засгийг гол экспортын бүтээгдэхүүн уулуурхаан бүтээгдэхүүнүүд маань ажиллаж байгаа гэж Ганбатар гүшүүний хэлээд байгаа тэр биржээр арилжаалахтай холбоотой асуудал бол маш сайн анхаарах ёстой асуудлуудын нэг. Тийм учраас энийг нэгдүгээр сайн хараарай гэж хэлэх гэж. Хоёрдугаар бүсчилсэн хөгжлөлтөй бодлоготой холбоотой татварын яламжтай бодлоготой холбоотой асуудлуудыг бас сайн гаргаж ирэх шаардлагатай байна. Мэдээж сангийн амын нэг дангаараа ихгүй. Тэр энэ бодлогын хүрээнд таад мань ялангуяа эдийн засгийн олон тулгууртай болно гэдэг нь хөгжлийн бодлогын баримтчдээр оролцсон учраас. За дээрэс нь сая 2024 оны улсын хурлын сонгуулиар бараг бүхэл улс төрийн намуудын бүсчилсэн хөгжлийн бодлого хөтөлбөрийн хүрээнд өөрсдийн мөр хөтөлбөрийг гаргаж дэвшүүлж ажилласан. Ард түмэнд бол олон зүйлийг бид нар амлсан. Одоо эргээд харахаар бид нар нэг талтаа хэрэгжих юм шиг хэрэгжихгүй юм шиг энэ асуудлууд яригдахгүй байгаад байна. Тэгээ энэ дээр бол энэ татвар ялгамжтай бодлогыг хэсэн хараарай гэж хэлэх гэж байна. Гуравдугаар асуудал бол ер нь яг зөвхөн манай улсын эдийн засгийн хувьд бол яг нэг нэг үлэхэд улс төрийн эдийн засгт орно. Улс төрөө дагаж эдийн засг нь хөрвчээдэг. А тэрнээс шиш эдийн засгийн гол багнаа болгоо тэрэн дээрээ аль аль талаасаа бодлого гаргаад явуу гэдэг энэ ойлголт бол маш бага. Манай Монгол улсад улс төрийн эдийн засгч хэд байдаг вүлээ гэдгээ бид нар бас бодох ёстой асуудал. Тэгээ цаашдаа энэ улс төрийн эдийн засгт холбоотой асуудал дээр их сан анхаарч төв банк маань Монгол банк маань энэ Монгол улсын мөнгөний бодлогыг аливаа улс төрчлөлтгүйгээр чиг шугамаа сайн байрж ажилласаа гэж хүсэж байгаа. За мэдээж одоо улс их орны хөгжил гэдэг бол зөвхөн Улаанбаатараар хэмжигдэхгүй. Улаанбаатар хотод тулгуурласан бодлого явуулаад байгаа нэг талаа болохгүй. Орон нутг бол маш хэцүү байдалтай байгаа. Ажлын байр багахгүй, гарч байгаа зээл багахгүй, малчтын зээлэндээ одоо баригдчихсан. Хүмүүс нь хэрэглээний зээлэндээ баригдчихсан. Төрийн албан хаагчдын цалингийн зээлэндээ баригдчихсан ийм байдалтай нэг үйлхэд байгаа. Тэгээ энэ бусад арилжааны банк гэдэг юм эсвэл зах зээлийн зарчмаараа явна, өрсөлт төрийн зарчмаараа явна гэдэг хасаа илүүтэй. Бусд руу бас хандаад хасаа илүүтэй Монгол банк маань өөрийн гэсэн бас бодлогыг явуулдаг, чиг шугамаа барьдаг, аливаа хараат бус хэлбэр дээр байдаг байгаасаа гэж үсэж байгаа. Баярлалаа.